Бид хоёр үлгэрийн цагаа хийх гэж байна. Одоо л ингээд төөх рүү гарсан байгаа. Төөхөө яаж үлдэх юм бэ? Нээ энийгээ ингээд сүлж өгнө. Дуусгачаад ингээд сүлж өгнө. За тэгээд өнөөдөр бүр хоёрыг нь л тэгнэ. Гурван муу гэсэн байхгүй. Маргааш болохоор гурвын нэг шин. За тэгэхээр өнөөдөр манай ариучин маань сургал дээр юу сурсан бэлээ? Сургал дээр ийм гоё цэцэг хийж сурсан. Бас гоё ийм зураг зурсан. Кох, тэгээд бас үсэг сурж байгаа тийм ээ? Тийм ээ. Үсэг сураг байгаа нөгөө ципер үзэж байгаа тийм ээ? Тооны. Ципери үзэж байгаа. Тэгээд том удахгүй ном уншдаг болно. Тэгээд өөрөө үлгэр уншдаг болно тийм ээ? Тийм ээ. Үсгээ сурчих юм бол хүүхдүүдтэй өөрөө үлгэр уншиж өгч чаддаг болохоор манай ариучин маань олон үлгэр уншиж өгөх байх тийм ээ? За тэгвэл хүүхдүүдтэй яг одоо сургамжид түүхийг уншиж өгч байна бид хоёр нь. За хүүхдүүд маань сонсоорой. За манай хөөрхөн гүнж маань сайн сонсон шүү. За яа. Инээдэг загас гэдэг хөөрхөн түүх уншиж өгье. Намын цэнхэр далайн гүн нар тусахгүй гэрэл хүрхгүй далайн ёроод аж төрдөг олон загсан дунд нэг инээдэг загас байжээ. Тэр байнга инээж явна. Сайн уу найзаа өглөөний минь? Сайн уу? Өглөөний минь яагаад уралцсан юм бэ? Бити уралч л да, инээж л да найзаа да. Гэл. Өчиргүй инээдэг загас байж гинэ. Түнэр харанхуй суудаг тэр олон загас бултаар инээх нь үгүй. Ганцхан тэр загас л инээгээд л явдаг байж гинэ. Инээх бүрийд нь гэрэл цацарч нүдгүй харанхуй гийгүүлнэ. Нар мэт гэрэлтэй хидийч тэр загас ертөнцийн нарыг огт үзээгүй юм гинэ. Хөх тэнгэр сэвшээ салих ямар байдгийг ч үл мэддэг байжээ. Хөөе, тэр дээр тэнгисийн мандалд ямар шуухан байдаг бол найзаа? Чи мэдхүү? Миний бодлороо гой байдаг аха. Гэж энийг загас хавч найзаасаа асуусанд хавч оо бүхийсэн халуун нүд соглом гэрэлтэй тэрч баг хэрэгэ хүн гэж нэг аюултай амтан байдаг юм байна олуулаа гэж ихтэйхэн загас хавч биднийг чинь их баггүй барьж амаа олохгүй иддэг шүү дээ хүмүүс чинь гэжээ инээдэг загас Инээдэг загасны найзууд ч мөн хавчтай үг нэлж тий шүү тий хүмүүс гэдэг чинь аюултай биднийг барьж аваад идчихдэг байхгүй юу тийм болохоор чи хизээж далаа мандал дээр гарч болохгүй нар үзэж болохгүй чамаг шууд шүрээд авчихын шүү найзаа хань тий штэ инээдэг хөөй та нар яагаад инээдэг загасын үгэнд орохгүй байгаа юм бэ тэр та нарыг инээлэх гэж хичээж л байна шүү дээ. Оо, инээдэг загас чинь бүр далайн юм дээр гарна гэдэг аахгүй юу? Тэхэр ч хүн гэдэг чинь аюултай. Хүнээс аюултай мангас энэ хорвоод байхгүй шүү дээ. Тэгтээ би мэдэн би гинүү хүүхэд шүү дээ. Химэн шаагдчих гинэ. Хажуунаас нэг сэлэн загас. Хөөе, тэгж ярих юм бол би нэг удаа Хүний тавьсан торонд орж иж үлээ. Сэрвээгүй болохоо шахаад арай гэж амьминд гарсан шүү дээ. Яг баригтаад тэгэд хүмүүсийн хотоод руу орох гэж илэн штэ. Гэж аяархан хэлв. Тэгтэл инээдэг загас айхан байтга сониучрахж. Йоо ямар инээдтэй юм бэ? Хүши гэрэлт наран далайн давалга хүн гэдэг амьтныг харах юмсан. Гоё байдаг бах та. Тэр хүн гихч мөө байлаа гэхэд бүгдээрээ тийм биш л байлгүй дээ. Тийм шүү. Гэсэнд найзууд нь өөр хоорондоо жигж уг хийжээ. За мэдхгүй. Чийлдэ гэж бодож байгаа болохоос ш хүмүүс чинь бүгдээрээ амар шүү дээ. Үгүй ээ. Бусдын жигсэн сайхан сэтгэлтэй байдаг шүү дээ. Үгүй ээ. Дэлхийн мандалд гарвал аюултай мангастай учрна. Үгүй дээ. Хавч дахин хилнэ. Харин инээдэг загас алтан нар далайн давлга сэвшээ салхиг ямар байдаг бол үцхийсэн химэн байж ядна тэгж чи юу н яагаад юм бэ тэрний
бусдын жигсэн сайхан сэтгэлтэй. Надад тэр санагддгүй ма. Хүмүүс чинь эдэмхий хавч загас биднийг хайр найргүй барьж аваад л идчихдэг үсттэй. Тэгтээ бид нар тэгтээ манайх чинь бүдүүн загас идэдгүү. Манай ол сан чинь бүдүүн загас идэдгүү. Салангас ол сан л ганцхан бүдүүн загас идэдэг. Өх тийм үү. За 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 маргалдаад явах уу найзуудаа. Би ерөөсө сэтгэл шулуудаад далайн мандал гарахаар шийдлээ. Баяртай найзуудаа. Үгүй шүк сүс. Гэт загас бүд. Стангроол давхсан сэлүрцээр. Үгүй загсаа. Тэгтээ нэг аимшигтай хүн очиж магадгүй шүү. Тэгээ дээшээ далайн мандал руу нисэл гарчиж гинэ. Яасан бэ хөөхө. Хөөй ах хөө хөөй инээдэг загсаа. Алгүй тэнд үнэхээр аимшигтай юмтай чи тулгарна шүү. Тэгтэл би тэр нарны гэрэлд туя. Тэр гой агаарыг үзмээр биш шүү дээ. Үгүй чи тэнгист гарах юм бол шүү дөхн. Ингээд загас сэтгэл шулуудаад улам улам дээшилсээр мандлууд ойртох тусам гэрэлтэй болж гинэ. Түнэр харанхуй ард хоцорно. Явн явсаар усны мандал дээр гарч толгой цохилхын далайн сэрүүн салхийг цээж дүүрэн амсгалч. Хөө ямар гоё юм бэ. Алтан нармын яасан гоё гэрэлт чинь аа. Сэвшээ салхи юм сайхан байдаг гэж юу? Би амьдралын үнэхээр их сайхныг мэдэрч байна гэж тэр уулгалтан орилж гинэ. Нар салхи үзээд инээддэг загасны инээх нь улам тодорч улам гэрэлтэй болов. Ямар гоё юм бэ? Царай нь хөөр баяраар дүүрч хайрсан нарны гэрэлт гэлтгэнэж гинэ. Түүнийг ийм баясаж байхад хажуухан талд нь хоёр хүүхэд аавтайгаа загасчилж явжээ. Инээдэг загсыг харсан охин. Хүй! Тэр хараач ямар хөөрхөн загс вэ? Гэв. Харин дүүн. Ёстой гоё загс байна. Уруула тэр загсыг барь. Химийн хашгирахад аавнж зөвшөөрч дэгээгээ шидчээ. Дэгээ өөдөөс нь ирж явхад инээдэг загас өмнө нь ийм юм огт үзээгүй. Юу болохыг нь мэдэхгүй тул шохоорхон ширтэн. Тэр юу вэ? Ямар гоё гэлтгэндэг юм бэ? Тэгтэл жаал охин гинэд. Зүгтээрээ! Зүгтээрээ! Цаашаа сэл, цаашаа яв! Цаашаа сэлээрээ загсаа! Чамааг барьж авахгүй чинь шүү! Гэж хашгирав. Инээдэг загас. Охны хэлсэн ямар учиртайг ойлгохгүй боловч цааш холтон сэлжээ. Аав дүү хоёр нь урамгүй болж уруу царайсанд өнөөх охин санаа намарч ёо яшгүй дээ. Яг тэр хөөрхөн загас дэгэнт ороод аав дүү хоёрт баригдчихсэн шүү дээ. Баяртай найзаа сайн яваарэ. Тэгээд чи дахиж хамаагүй болгоомжгүй явж болохгүй шүү. Хүмүүс гэдэг чинь аюултай шүү дээ гэж охин түүний араас гараад аллуу. Загас дэгэнээс тэр хол очисон хойно эргэж хараад охин лүү инээмсэглэв. Баярлалаа хөрх охин минь. Хүн гэдэг амьтантай нөхөрлөө гэдгээ мэдээд би үнэхээр их баяртай байна гэд шумбаа далайн гүндэг харанхуй орон луга сэлж ядв. Нөхтөн түүнийг хүлээж аваад хүлээж ядаад айж гайхаж байжээ. Хүй хүй нөгөө чи ирж байна. Нөгөө талаа мандалд гарсан нөгөөд нь инээдэг загас чи ирж штэ. Үгүй тийм биш тий. Хүй сонин сайхан юу агавал тэр яагаад баригдаагүй юм болоо? Тэр хүнд баригдах ёстой доо. Хүмүүс гэдэг чинь биднийг хайрлахгүй иддэг үсттэй. Харин тий. Хүй тэрэн дээр очие. Сайн уу? Чи яаж ирвэ? Ямар нэгэн аюул тохиолдоогүй юу? Гэж тэд эн тэндээс нь шулганан сонивчрахан асуужээ. Тэгтэл нөгөөх хөөгчид тэр аюултай газар очисон байж энд ингэж 9 минд ирж хатар ирдчил чинь мөн хазаа гэж хавч хэлсэнд хүн гэдэг амьтны үр надад тусалсан юм аа. Хүн гэдэг амьтны ийм хөөрхөн жойхон үр охин намайг хаашаа байгаарэ холдоорэ зүгтээрээ яг одоо гэж хэлээгүй бол би яг баригдах байсан. Хүн хүнээсээ амийг минь аварлаа.
муу хүн байхад сайн хүн бас байдаг юм байна. Сайн нь бидэндээ нөхөрлөхийг чин сэтгэлээсээ хүсдэг юм шүү дээ. Хэмээ надын зөв шүү дээ. Инээдэг загас инээж өгүүлжээ. Хавчаа. Ганцхан чиний төв биш. Инээдэг загас бид хоёрын зөв шүү дээ. Харин манай тэр хөөхөн сахиусны тэнгэр хөөхөн охин маань надад хэлжээсэн шүү дээ. Хүн болгон муу биш ээ гэж. Хүний дотор сайнтай, муутай зөндөө хүмүүс байдаг шүү дээ. Тийм ээ найзаа? Тийм ээ. Ингээд надад энэ хөөхөн зүйлийг гоё сайхан зүйлийг ойлгуулж өгсөн найзтай баярлаа. Зүгээр дээ. Бид хоёр одоо нөгөө зүйлүүгээ арлаа. За ингээд инээдэг загас өөрийнхөө хүсэл тэмүүлэлээр агаар тэнгэрт усны мандал дээр юу байдгийг ямар ч гэсэн очиод сонирхчаад үзсэн байна. Тэгээд тэгтэл хүн гэдэг амтан хүн гэдэг хүн сайнтай муутай тийм ээ? Тийм тэгтээ хүн гэдэг хүн байна. Хүн гэдэг амтны үр загсан тусалж байна шүү дээ. Тэгэхээр амтны үр алган бүдээр гинэн томоогүй хөрхөн байдаг тийм ээ? Тийм ээ. За тэгвэл дараагийнхан сургамжид түүхийг уншиж өгье. Халтар хөлт гэдэг ийм хөрхөн гүлгний тухай гарах юм байна. За өнөөдөр бол Бэний хувьд шинэ үнэн чандтай болсон онцгой өдөр. Вау, тийм ээ. Би хөрхөн найзтай боллоо. Тэгээд энэ найзыгаа ямар хөрхөн болохыг нь би харж байна. Би аав ээжээсээ нохотой болохыг ямар их хүссэн гэж. Тэгээд намтад аав ээж маань төрсөн өдрөөр маань ийм хөрхөн нохоо бэлгэлсэн шүү дээ гэж бэн. Бөөм баяр болон өөрийнхөө гүлгийг тэрэн өхөөрдөн үнслээ. Тийм ээ, хүү гүлгтэй болжээ. Би чамд өөрийнхөө мэддэг бүхнээ зааж өгнө заа юу гэж бэн хэлээ. Хүүе, гихтээ эхлээд байна шүү дээ. Чамд нэрэ нэр үгүй байз. За, хин гэдэг нэр үгүй ээ. Химээ. Наад нохоотой нохо нарай биш ээ. Аа. Ноолаа гэд нэр өгчих ноолаа. Ноолаа. За, харин найз би чи жоохон бодоод хэлэх үү? За. Харин гүлэг нэрний тухайд мэдэх зүйл алгаа. Надад хайр халамжил хамгаас их чурах чухал шүү дээ гэж дотроо боджээ. Хүү нэр сонгоход санаа авч магадгүй гээд унтлахын өрөөгөө гүйлгэж нэг харлаа. Сайхан санаа төрж магад гээд хүү дуртай номоор шүүрч авлаа. Харамсалтай нь толгойд нь ямар ч нэр орж ирсэнгүй гээ. Үгүй наад хүүгээ байна шүү дээ. Нээсигээ нэрлэх нээси. Тэгтэл нөгөө хөөрхөн гүлгэн хүй Бэн би чамд туслая. Оо оо оо. Намаас харснаас цэцгийн варны ард үзвэл илүү дээргүй юу гээд гүлэг ганцхан үсэрч вар руу авирлаа. Гүлэг цэцгийн шарааг ухаж орхив. Энд тэндгүй нээл сарвууны мөр гарчиж гинэ. Яагад гэвэл түүний сарвуун шарааны алдсан шүү дээ. Тэмдэг хөөхтэй дээ. Тэгтэл нөгөө гүлэг маань Хой Бэн. Ерөөсө хоёулаа цэцэрлэгээр зугаалья. Тэрнээс л нэрний сайхан санаа олж мэдх юм гээд нөгөө нэг гүлэгч найз Бэн найзыгаа дагуулад гарч гинэ. Тэгээд тэгтэл Бэн заавал гоё нэр тэр модны ард байж магад үзье гэжээ. Бяцхан гүлэг гүчхв. Гүлэг шаварлуу үсэрж орё гэж ёор бодог байх. Гэхдээ л түүний тарсэн хэрэг энэ. Гүлэг дахиад л энэ тэндгүү шавартай сарвууны мөр гаргаж орхив. Энэ үед Бэний хөршүүд баяр тэмдэглэж байлаа. Магадгүй тэдний зочдын нэг нь гайхалтай нэр хэлэгч юм билүү гэд хүү гүлгөө дагуулан тийш явв. Харин гүлэг нуурын эргээс хайггүй сайхан нэрний санаа олдноо найзаа гэж гин. Тэгэд гүлэг нуурны эргэлөө алхам алхмаар төгсөөр цүл цал хийтэл очив. Гүлэг нуурын дунхыг хүсээгүйч түүний хийсэн зүйлс нь энэ байлаа. Игдүүтээ сарвууны мөр дахиад л энд тэндгүй жирэлгэжээ. Юрээс хоёулаа харж
чамаг усан даруусан дээр юм байна. Явах уу гөлгөө гэж би энэ хэллээ. Харин гөлөг, харин би газар ухмаар байна гэд гөлөг газар ухаж гарав. Ухаадлаач гин, ухаадлаач гин. Гэтэл энэ удаад тэр бүгж зэвэрсэн эргэдэгч бэний халга болсон машин гээд зөндөө их зүйлийг олж өгч гинэ. Гөлөг шалан дээр шавартай мөр гаргахыг хүсээгүйч түүний хийсэн ажил энэ байлаа. Галтогооны өрөөгөөр нэг сарв, галтогооны өрөөгөөр нэг сарвууны шороотой мөр. Гөлөг аль хэдийн өөрөө ч мэдлгүй нэрээ олоход бэнд тусалжээ. Ямар нэр гэдгийг нь таагаад үзтээ? Бүгж. Бүгж үү? Үгүй. Машина. Үгүй. Машихан. Үгүй. Хийм. Тэгвэл би чамд хэлэх үү? Хүй найзаа. Би гөлөг найздаа ямар нэр өгсөн гэж? Гөлгөө. Үгүй. Бэний нэмсэглээд. Чи минь хамгийн хөгжилтэй, хамгийн дэггүй амтан. Чамд хамгаас тохирох нэрийг яг одоо би аллаа. Энэ нэрийг чи өөрөө алсан шүү дээ. Дэггүй хэ. Үгүй найзаа. Чи таах гэ дахиад оролдоод үзэл дээ. Тэггүйхэн. Биш ээ найзаа. Тэгвэл би гөлгнийхаа нэрийг хэлэх үү? Миний хайртай гөлгийг халтар хөлт гэдэг. Би гөлгөндөө халтар хөлт гэдэг нэр өгчихсэн шүү дээ. Гээд бэн гөлгөө тэмрэн аваад үнээс хаш түүнийг халтар хөлт гэж байнга дууддаг болж гинэ. Халтар хөлтөө. Би чамаг усан даруулъя. Чиний хөл үнэхээр халтар болсон байна. Гэт бэн түүнийг бань өрөлөгөө дагуулсан явлаа. Чи таасангүй юу те? Таасангүй. Гэтэл бэн юу гэдэг нэр өгсөн байх нь вэ? Халтар хөлт. Ягаад гэвэл түүний гөлөг өөрөө энэ нэрийг олсон байна тийм ээ? Тийм. Яасан бэлээ? Шорон дээр гişгэнгүүтэй хөлнийхөн мөрийг гаргаад явж өгсөн тийм ээ? Тийм. Тэгээд өөрийгөө халтар болгоо. Эйжа, хоёлаа одоо энийг уншиж өгнө тийм. Аа. За, ингээд өнөөдрийн маань хоёр хөөрхөн сургамжт түүх маань ингээд дуусч байна. Хоёр удаа хоёрыг л унших байха тийм. За, харин манай ариун үжи маань яг л энэ номоо ингээд хүүхдүүдэд үзүүлэх гээд байгаа юм. Гэтэ энэ номон дотор маш гоё хэрэгтэй зүйлүүд байдаг юм байна. Энийг нөгөө дуулж агаад нөгөө авсан гэж би хэлсэн шүү дээ. Тэгээ бэлгэнд ийм гоё ном өгсөн юм байна. Өгсөн тийм ээ. За энэ номон дээр болохоор хүүхдүүдийн баруун тархийг хөгжүүлдэг гоё зураг байна. За тэгээд энэ нөгөө амтныхаа дүрсийг эндээс олж хардаг гэдэг энэ зургнууд байгаа юм байна. Энэ номон дээр ингээд ажиллах юм бол ер нь бол баруун тарх нэлээд хөгжинэ гэж байгаа тийм ээ. За жишээлбэл одоо энэ Пиноккигийн сүудрийг ол гээл тийм ээ. Энэ байна. Энэ номнуудыг хоёул ажиллана шүү дээ тийм ээ. За тэгэл хойш нэргүүлээд явуул зөндөө хөрхөн гоё гоё юмнууд зөндөө байгаа. Тэгээд манай ариун үжи мань удахгүй бүдэнг нь хийж агаад хүүхдүүдтэй харуулах болноо. Гэхдээ шинэ удаад гоё унтахасаа өмнө хоёулаа сүүн талын ээжийг дуудаад хүчилдэг. Нэг хоёулаа энийхээ нэг юм энэ бас хийж харуул гэдэг үү? За чи дуудлахгүй энийг үзүүлэх юм уу? Тэгээд энэ дээр ингээ нэг юм ингээ энэ дээр ингээ зурна шүү дээ тийм үү? За тгүүлэн шүү дээ тийм ингээ ижил хатуусыг олоод харандаагаар холбож зураарэ. За энэ хэрэггүй хаа. Энийг хий хоёла. Хоёла шүү дээ тийм ээ. Айгуу гоё юм ажлын хийя. За тэгээ хүүхдүүдэд маань саяны хөөрхөн гөлний тухай. За бас өөр юу илээ? Загас. Загсны ирээдүг загсны. Нийтэд загас бас бит хоёр уншиж өгсөн тий. За тэгээ маргааш болохоор 3-ын уншиж өгөн. Маргааш болохоор 4-ын уншиж өгөн. 4-ын өдөр болохоор 4-д 4 удаа юм уншиж өгөн. 5-ын өдөр болохоор 5-ын өдөр болохоор яг үе тий. Тий бас л уншиж өгөн. Модон дээр ямар амтд байна вэ? Асуултанд хариулаарай гэсэн байна. Аа дахаа. Бүгдд мань харж байна уу? Би. За модон дээр ямар амир амт байна вэ? Аа дахаа. Хулган. Хэрэм. Сармагчин.
Сар суу. За тэгвэл дахианы дээр ямар амтан байна вэ? Хулган. Зүтээ. Сармагчингийн доор ямар амтан сууж байна? Хэрэм. Зүтээ. Хэрний дээр ямар амтан байна вэ? Сармагчин. Зүтээ. Хулганы дээр ямар амтан байна вэ? Хэрэм. Зүтээ. Сармагчны дээр ямар амтан сууж байна вэ? Сармагчны дээр үү? Шашо. Оо. Тум бинго. Тав ууш өглөө. Гэт ингээд ажиллах нь шүү, тийм ээ. За за одоо хүүхдүүд маань гэт унтгах заяа хоёулаа баяртай гэж хэлье. Баяртай хүүхдүүд ээ. Сайхан амраарай. Унтгасаа өмнө. Чүтээ угаагаад, нүрээ угаагаад, давтай сайхан нар сарай. Баяртай. Touch.